대학원 특징 기술들은 그 신흥수 덜질 좋아 반 나홀 넘어갔다고 한게 탐지도 되어오는 시대 아 들은 나왔으면 기술 일생 인흥수 뒤에 갔다 지랄 본다 쳤 한대지가 한들가스 이토들 하여 못 나오겠지 대결들이 걸로 오근 인에 대리세 자흥 үлгэртэй байвал их хэрэгтэй байгаамаа. ЦЦС, их хурлаас, за тэгээд одоо засгийн газар энэ төрийн бүх шатанда ажилд ханддаг хандлага харилцаахан жоохон онц байвал их чухал байгаамаа л гэж. Гэхдээ энэ одоо зах зээлийн өнөөгийн нийгмийн одоо ашиг мөнгө харсан нийгмийн харин шиг дагаад тэгдэг юм уу? Энэ хүмүүс дээрээсөө л одоо нэг ахуй талаа юмд хангамж ийм юмд л одоо их автах юм их татагдах юм. Тэгээд одоо энэ зовлон чинь за их хурал зүр хийгээ алдсан асуудал. Энэ төрүү юу жарилж яаны улсуу цуглуулж чад байх гэдэг энэ ард түмэн шүмжлээд байгаа чинь одоо худлаа биш үнэн асуудал. За энэ халдвар чин дэшээ одоо цэцийн дээр хөгтөнгөрөөс өөр юм байхгүй гэж ярьдаг цэц рүү энэ ч одоо бас халдаад байгаа шүү дээ. Цэцийнхэн цалан хангамжийн асуудал, нөгөө алдар тав далын асуудал. Өчнөө олон асуудал гарсан шүү дээ. Тэгээ ийм байдлаасаа болоод одоо цэцийн нэрийн хүнд бол сайнгүй байх болох ийм одоо нөхцөл шалтгаан бүрдээд байгаа гэж би бол ингэж үзэж байгаа. Би бодтой болсон явдлыг л одоо ярихад юм байна шүү дээ. Тэгээ дээрээс нь одоо улс төржиж их шийдвэр гаргадаг. Энэ улс төрийн намуудад улс төрчдөд одоо тал зассан ийм шийдвэр цэц гаргаад эхлэхээр зэрэгэл их төвхтэй ийм байдлаар бол орно л доо. Тэгээ тийм учраас энэ хүмүүс энийг анхаараарай гэж. За харин сүүлд одоо энэ Эрдэнтийн 49-р хувьтай холбоотой цэцийн гаргасан шийдвэр бол би бас болохтой шийдвэр гаргаж яануу гэж би ингэж үзсэн шүү. Их хурлын одоо зөвхөн их хурлын бүрэн эрхэд хадгалагдаж байх ёстой ийм ийм одоо хуулийн заалтыг зөрчсөн байна гэж их тод шийдвэрийнхээ үндсэл дээр дурдсан байна. Одоо энэ юутай оюу толгойтой холбоотой юм чинь бол яг л ийм юм байгаа шүү дээ. 57-р тогтоол одоо гараад хууль эрхцэн орчныг сайжруулах замаар одоо Монголын талын эзэмших хувь хэмжээг 51-д хүргээ гэд ингээд өгцсөн одоо их хурлын хууль шийдвэр байж хахад тэрний бүр яг эсрэгээр нь 180 градус эсрэгээр нь одоо шийдвэрлдэг ийм л улсууд л. Тэгээ одоо юу яригдаад байгаа вэ гэхээр зэрэг энэ том төслүүд одоо хөдлөх юм бол энэ том төслүүдийг хөдлөгсөн одоо ерөнхий сайд хариуцжсэн хүмүүсд нь бол хэрэг төвөгт унна гэдээ ийм пиар явуулаад байна л дээ. Одоо бол тийм юм байхгүй шүү дээ. Хэрвээ тэр том төслүүдийг зөв хийх юм бол энийг их орондоо ард түмэнд хэрэгтэй ашигтай хэлбэр хийх юм бол тэрэнд буруудах юм нэгч байхгүй. Өнөөдөр тэр удаа дараагийн ерөнхий сайдууд тэр хариуцжсэн сайдууд одоо өнөөдөр хууль хяналтын байгууллагаар шалгаж байгаа бол би тустай асуудал гэж бодож байгаа. А оюу толгойн гэрээг одоо ашиггүй хийсэнтэй холбоотой хариуцлагыг нь улс төрийн хариуцлагыг бол Монголын ард түмэн тооцсон. 2012 онд Монгол ардын нам унсан. 2016 оны сонгуулиар сайхан бүлэг Дубайн гэрээ хийгээд ардсан нам унсан. Энэ бол хариуцлага тооцсон асуудал. Өнөөдөр энэ хуулийн байгууллагаар шалгаж байгаа бол би тустай. Тэрний цааталд одоо энэ үндэстэн дамсан компаниуд одоо бүр мөсөн тэр өөрийнхөө гар хөл болгох суулсуудыг бүр цэвэрлж авах гэж байгаа юм уу? Эсвэл Батэрдэн гүшүүнд 1 минут нэмж өгье. Эсвэл одоо тэр этгээдүүд нь огт өөр одоо хэрэг төвөгт холбогдоод энэ хууль хяналтын байгууллагын дэргийг нь үзээд байгаа юм уу? Тэр бол тустай асуудал. Тэм учраас бол цэц бол юмд одоо жинхэнэ үндсэн хуулийн цэц шиг энэ одоо үүрэг хариуцлага биелүүлж ажиллах баха энэ шин томилж байгаа улсуудын одоо энэ анкет юм хүмүүс үзэх юм бол хуулийн байгууллага төрийн захиргааны байгууллага ар бол одоо ажилласан ийм болцооны одоо туршлага хуримтлагдсан ийм хүмүүс байна л гэж би ингэж бодож байна. А ерөнхийдөө бол одоо үндсэн хуулийн цэцийн чинь бол бид нар одоо Жансон багш. За тэгэл одоо тэр хэмжээний улсуудаар ийм л төсөөлдөг байсан улсууд л да. Тэгээ одоо яг ингээд томилж байгаа хүмүүсүүдийг харах юм бол тийм болохгүй ч улсууд биш байнал гэж ингэж
үзэж байна, би дэмжиж байгаа гэдгийг хэлье. За, миний хэлсэн зүйлийг одоо анхаараарай, надад. Тэрдэн гшүүн хэллээ. Мөнхөт гшүүн асуулт тавьж үг хэллээ.